Таны ирсэн зорилгоо би маш ойлгосон. Тэгээ яг ер нь морин уурын талаар бол маш их зүйл ярих хэрэгтэй болно. Морины дэс сүүл нэг салхинд исгэрээд ингээд тэрнээс нэгэн өвгөн одоо санаа авч нэг чүүхэн жоохон хөгжим хялгасыг хялгасаар хөрөөддөг тийм хөгжим хийжээ. Одоо монголчуудын соёлтой холбоотой маш олон эдүлгэн зүйлсийг бол дэлгэж харуулсан байгаа. За, энд одоо таны сонирхож байсан морин хуурын хэсэг бол ирж байна. Монголын одоо ганц шүтээн хөгжим. Тийм учраас бол түүндээ мөргөөл ингээд байх юм бол айл юм аз хийм өөдөн байна л гэж би боддог. Хөхөө намжилын домгийн үндсэн мөн чанар нь хурд байхгүй юу? Монголчуудын үүсгэн бий болгосон хөгжмийн зэмсгүүд дотроос үнэхээр хаан морин хуур юм байна гэж хэлэхээс өөр арга байхгүй. Энэ бидний өв соёл, эрхмийн дээд итгэл хүндэтгэл, би Монгол гэж баталсан үнэмшил, бусдад байхгүй ганцхан давтамж. Үндэсний өв соёл, үнэт зүйлсийг эрхэмлэгч Мобиком.